сайн байцхан уу? Би чамаас чи надаас нэвтрүүлгийн оролцогч олон усан жин мастер усан сэргэлтээр тамирчин дэлгэрхүү байна. Өнөөдөр нацтай хамт морин уурч болгын хөгжимчин дуучин од мандах манд цуг оролцохоор болсон байна. Надтай хамтарч оролцох хүн маань болохоро усан цэлэлтийн олон улсын хэмжээний мастер дэлгэрхүү гэж. One, two, three, breathing. Yes. Тэгээд өнөөдөр бид хоёр хоорондоо ном солилцсон. Тэгээд хоорондоо асуулт хариулт тарилсан асуулцсан. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлэгтээ хамтдаа байгаараа гэж хүсье. Ингээд нэвтрүүлэгтээ орцгоё. Сайн уу дэлгэрхүү од мандах байна. За өнөөдрийн өргөө бүтээх алхам яг хэзээс эхэлсэн бэ? За ерөнхийдөө усан сэлэлтэнд хамгийн анх хөл тавих шалтгааныг бол манай ээж минь тавьж байсан. Хүүхэд байхад ах эгч нартай мань бүгднгийн хамт бассейнд оролцдог байсан. Хүүхэд хүний хувьд ерөнхийдөө бассейнд орно гэдэг бол яг нөгөө цэвэр гадаа тоглосон ч юм уу те усанд тоглосон гэсэн маш тийм аз жаргалтай дурсамжууд тийм мэдрэмжүүд төсөөлөгддөг болохоор шууд ус гэдэг зүйл маш тоглоом наадгаа гэдэг зүйлээр анх тэгж гоё дурлж эхэлж байсан. За дуучин болох карьераа ингээд эхлүүлэхэд чамд яг юу нөлөөлсөн бэ? Манай гэр бүл их нөлөөлсөн юм байна. Яг эхлэхэд тэгээд багасаа уг нь бүжигчин болохыг хүсдэг байсан байхгүй юу? Ба бүр жоохон доо цэцэрлэгт. Тэгээд манай ах маань нөө дуучин мэрэгчлээ. Тэгээд ээж маань болохоор одоо урлагийг маш их таашаагч тийм юм байдаг байхгүй юу? Ингээд одоо фейсбુક дээр 40 мянган дагагчтай групп админ тэр зоё манайч тийм яг дууны чиглэлээр тэгэнгөт яг багаас ахыг дуулахыг харж өссөн. Дээрээс манай ээж өөрө гитартай бас гэртээ тэгэл дуулаад байж идэг. Тэгэнгөт за угаасаа л урлагийн юм болох юм байна. Ерөөсөө нэг тийм өөр мэрэгчл сонгохч монгох гэж тэгж товж байгаагүй зүгээр л урлагийн юм болох юм байна. Би дуучин болох юм байна. Дуулаад үзье. А болчих юм шүү гэж яг хичээл хэрэгтэй. Тэгэл болж исэн. Тэр нь яг гэр бүлийн 100% одоо хамаарлаар гэх юм уу. Аа, ер нь сүүлийн үед яг өөр өөрө бахархаж байгаа амжилт яг юу байна? За, миний хувьд гэх юм бол ерөнхийдөө би за энэ спортоор хичээлээ тасралтгүй 15 жилийн өнгөрүүлчтэй баггүй хугацаа гэж бодож байна. Яг өнөөдрийг хүртэл дахиад дараагийн тэмцээнэ зориод ингээд те болоогүй гэж бодоод явж байгаа да яг өөр өөрө маш хангалттай сайн байгаа гэж бодож байна. Өөрийнхөө хувьд шантрахгүй яг үргэлж ямар нэгэн зүйлийн төлөө тэмцээний төлөө өөрийгөө ямар ч нөхцөл байдлаа байсан дайчилж чадчихагаа даа өөрөө хангалттай сайн байна гэж бодож байна. За ерөнхийдөө тамирчин Монголд байгаа тамирчдын маань хувь цол зэрэг гэж байдаг. 3 дугаар зэрэгээс ахуулаад 2-1 тэгээд дид мастер, спортын мастер, олон улсын жин мастер гэж цол байгаа. Ерөнхийдөө миний хувьд бол олон улсын жин мастерын цолыг 2019 онд хангасан. За чамд сурмаар байгаа тэгээ сурахыг хүсдэг тийм зүйл юу байгаа вэ? Тэгээд тэрний ха талаар. За, туршиж үзмээр байгаа гэхэлэр би яг нөгөө урлагаас өөр мэрэгжил сайн мэдгүй. Дуучин дээр бас хөгжимч мэрэгжилтэй. Тэгэхээр яг спорт руу орох жоох одоо нэг спортоор хичээллэх тэр дундаа нөгөө таэквондогоор хичээллэхийг бодож байгаа бас одоо хүсэж байгаа гэх юм уу? Би жоохон сонголттой. Сонголттой болохоор тэгээд нөгөө таэквондо ч угаасаа нэг гоё хөлний нэг амар баг те нэг байдаг штэ. Яг тэр нь амар гоё харагдаад нэг болчих юм шиг санагдаад байна.
Чиний бодлоор Монголын усан сэтэлтийн хөгжил яг хэр үедээ явж гин? Дэрэс нь чи яг хинтэй хамтарч ажиллахыг илүүд үзэж гин ер нь? За, ерөнхийдөө Монголын усан спорт бол яг бусад Европын тэ далаад гарцтай орнуудтай харьцуулахад маш одоо ерөнхийдөө буураа гэж хэлэхэд болно. Тань олон танигтаагүй, нийтэд түгээгүй тэ. Манай монголчууд ерөнхийдөө сэлхээсээ сэлж чадахгүй нь маш их байдаг. Европ гэхэд ерөөсөө сэлж чадахгүй хүнийг яг дунд ангийн бага ангийн боловсрол эзэмшээгүүтэй яг адилханаар хүлээж авдаг. Тэгэхээр ерөнхийдөө уншиж чадахгүй хүнийг Монголд бол гайхна шүү дээ. Яг тэрнтэй адилхан сэлж чадахгүй хүнийг маш их гайхдаг. Тийм учраас ер нь бол маш буураа хөгжилтэй гэж хэлэхэд болно. За энэ хүү хөгжлийг маш хурдтайгаар хөгжүүлээд ерөнхийдөө яг олон улсын төвшөнд аваачи гэж бодох нь ерөнхийдөө за нэг өндөр хөгжилтэй гадны тасгаржуулагч нараас авчраад ч юм уу эсвэл Монголд байгаа багш нар маань тиймэрхүү олон улсын сургалтанд их төлхөө хамрагдчихэж тэрхүү одоо яг дэлхийд юу болж байгаа юм бэ гэдгийг Монголд авчирж яаж илүү хурдтай хөгжих бах та. Энэ зуны хэр үр бүтээлтэй өнгөрөөсөн бэ? Тэгээд өмнөх зуныхаа дурсамжийг хуваалцвал. За энэ зуныг айгүй үр бүтээлтэй өнгөрүүлсэн. Бараг амраагүй. Тэгээд ажлын шаардлагаар ажиллаа хийн, дээрээс нь давхар дуулах ажиллаа хийн, бим нөмөр өрийн чуулгах төгчмж хийдэг. Тэгээд хөгжмөжнийхөө ажлыг хийн, давхар дуучны ажиллаа хийн, дээрээс нь нөгөө гэр бүлтэй цаг гаргах гээд одоо нөгөө уул овоо мовоонд очих гэдэг юм уу те, нэг тийм ээжтэйгээ, хүүтэйгээ уруулаа Өвөрхангай аймагаараа гоё аялаад ирсэн. Тэр бас айгүй их гоё дурсамжтайсан. Юу эрдтэй би өөрөө нэг жолоогоо барь явсан болохоор уул хат мадах гол мол зүгээр. Тэр бол энэ зам маш гоё байсан. Үнэхээр гоё байсан. Өөрийнхөө хувийн хэв маяг буюу стайлыг хэрхэн тодорхойлдог вэ? За, би ер нь бол өөрийн хувийн байдлаа гэх юм бол ерөнхийдөө би тамирчин учраас ихэнх үедээ спортын хувцсаар хувцалж байгаа. Би дэвтэй хэн чөлөөтэй хувцсаар хувцалдаг. А ер нь бусад үед гэх юм бол ерөнхийдөө нэг юм ер нь барьцгүйлдэ яг тэр ингээд хэлэхэд хэцүү. Гэхдээ ерөнхийдөө яг өөрийнхөө зугаас би юм ерөөх биеэрээ дүрэн шивээстэй ер нь жоо рок ч юм уу юм сонирхолтой экстрим юмд амар дуртай сонирхолтой байдаг. Тэгээ моцикл унах ч юм уу одоо ингээд шүхрээр буух нэг тиймэрхүү юмд амар хоббитой. Тийм учраас ер нь бол юм энгийнээр бол нэг тийм харахгүй байна. Тийм энгийн нэг юм байдаг л гэж ер нь бол үгнэхээргүй гэх юм уу. Тийм Танаа гэр бүлд яг ингээд нэг юм өөрсдийн гэсэн уламжлалт ч юм уу, нэг зан үйл ч юм уу, тиймэрхүү зүйл байдаг уу? За, гэр бүл уламжлал болгон хийдэг гэхээсээ илүү зүгээр уламжлал болгохыг зорж байгаа зүйл байгаа. Тэр нь болохоор одоо хилмигдүүлэлт үе гэж байсан шүү дээ. А манай өвөгдөөс бас хилмигдсэн хүмүүс баггүй юу? Тэр хүмүүсээ одоо мартагдуулахгүй хичээх. За тэр хүмүүсийн амьдарчсэн газрыг жил болгон очиж эргэж тойрч ингээд удаа өргөх ч юм уу те яг тэрийг ингээд уламжлал болгохыг ер нь зорж байгаа яг 3 жилийн өмнөөс тэгээ ер нь ингээд яваад эхэлсэн байхгүй те саяны явсан гэсэн маань бас яг тэр зүйлтэй холбоотой ер нь чи хотод төрж өссөн үү хөдөө орон нутагт төрж өссөн үү ер нь хотод амьдрах хөдөө амьдрах хоёрын ялгааг юу гэж бодож байна? За миний хувьд гэх юм бол би ч ерөнхийдөө Эрдэнэтхэтийн хүүхэд Орхан аймагт төрж өссөн. Тэгээ 10 жилдээ Орхан аймагт төгсөж байсан. Аа тэгээд яг уу ер нь бол тэгээд хэцүү шттэ. Тэгээд манайхан тэгээд Баргуамынхан 60-70% нь нэг цэг дээрээ төвлөрсөн тий. Бүтээн байгуулалт жоохон хомсдол гэх юм уу юу гэдэг юм. Бусад хотуудаа, бусад газруудаа нөгөө нэг яг Улаанбаатар шиг хөгжүүлээд гоё дэд бүтцэн сайн хөгжсөн байх юм бол ийшээ ингээд заавал багшралтай тэмүүлээд авах ерөөхдөө шаардлага байхгүй гэж боддог. Тэгээд яг энд хийж байгаа шиг нөхцөл байдлаа өөр газар хөдөө орон нутагт яг хийх боломжтой байсан бол нэг энд байх нэг төрхгүй байхаас махгүй болно. За сайн байцгаана уу. Би чамаас чи надаас нэвтрүүлгийн оролцогч олон усан жир мастер усан сэлэлтэд тамирчин дэлгэрхүү байна. Өнөөдөр надтай хамт морин уурч болгын хөгжимчин дуучин од мандах манд цуг оролцохоор болсон байна.
би эдгийг сайн бай өрчөчээ. Надтай хамтарч оролцох хүн маань болохоор усан цэцлэлтийн олон улсын хэмжээний мастер дэлгэрхүү гэж. One, two, three, breathing, yes. Тэгээд өнөөдөр бид хоёр хоорондоо ном солилцсон. Тэгээд хоорондоо асуулт хариулт тарилсан асуулцсан. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлэгтээ хамтдаа байгаарай гэж хүсье. Ингээд нэвтрүүлэгтээ орцгоё. Монголдоо орон нутагт очингууд ингээд үнэхээр ингээд гоё шүү гэж бодсон өөрийнхөө нэрлээд очичмоор тийм газар юу байна? Би өөр ангаах. Өөр ангаад очихлоор гээд баран тишийг гараал явахаар усан зүглэг ургамлын бүх юм нь ингээд өөр. Тэгээд очиход ч гэсэндээ ингээд манай өөр ангаахан ч нэг гаа гоо гэж ярьдаг. Тэгэл инг царлаа тэг царлаа гэж ярьдаг. Захын нэг дэлгүүрт ороход инг царлаа гэж тэгэл ярьж ангууд гоё байдаг. Тэгээ яг огцоод ингээд ухтаж авахд ч юм уу ингээд сэтгэлд бас нэг илэгтэй байдаг нь болохоор Хинтэй аймаг. Ягаад ч юм Хинтэй рүү ээж тоёр явгаа айгуу дуртай. Тийм. Яг ягаад гэдгийг мэдэхгүй. Гэтэл Хинтэй бас гоё аймаг. Чиний цахим сүлжээнд хамгийн сүүлд уншсан мэдлэл пост юу байсан бэ? Хамгийн сүүл гэх юм бол одоо нөгөө юу тамхгүй төрийн тоглолтууд болоод байгаа шүү дээ. Тэгээд би нэг Instagram дээр гүйлгээд үзэж хахад нөгөө нэг Богийн тавсрунгаан нөгөө нэг тамхгүй төрийн хэлсэн шүлгүүдийн ишлэлүүд нэг явж исэн. Тэрийг би нэг харж исэн. Тэгээд одоо ерөнхийдөө би нөгөө нэг бэлтгэлдээ төлөх анхаарах гад Facebook, Instagram устгацсан байгаа болохоор ерөнхийдөө яг уцнасаа жоохон хөндөрцөн байгаа. Тэгээ тийм болохоор яг тэрийг болохоор би нэг 3 өдрийн өмнө харсан байх. За хүн болгон мэдээж өөрийн гэсэн амжилттай байдаг. Тэгээд яг чиний хувьд өөрийн чинь өөрөөрөө бахархдаг яг хамгийн том амжилт гэж боддог амжилт чинь бас юу вэ? Тэр маш сонирхолтой байв. Яг 6 жилийн өмнө voice show-д оролцож байсан. Тэр бол миний амьдралын хамгийн хизээж мартагдахгүй зүйл. Дээрээс нь би нөгөө одоо амжилт гэдэг дээр яг тэрийг ярмаар байвч яг хүүгээ хэлмээр байгаа байхгүй юу? Тухайн үед яг жирэмсэн байсан тэгээд яг боломжтой байсан яг тэр үед миний карьер маш гэд эхлэх боломжтой байсан ч гэсэн хүүхдээ бодоод тэмцээн өргөжсөн. Тэгээд одоо миний хүүхд 6 настай. Нэгдүгээр ингээд орсон. Тийм болохоор миний хамгийн том уран бүтээл хамгийн том амжилт миний хүү хаа. Энийг би аягүй хасаамаар юм л да. Чиний ажлын хамгийн хэцүү хэсэг нь яг юу гэдэг вэ? За, миний ажлын хамгийн хэцүү хэсэг гэх юм бол яг уу 100 цагт гадаа маш халуун байдаг, хөвчин байдаг. Бассейны агаар болон бассейны ус маш халуун ч юм одоо юу гэдэг вэ? Яг агаараас баг зэргийн халуун байж аж хүн таатай сэтгэлтэй. Тэгэхээр маш их бүхчин. Тэгээд мэдээж энэ ус маань цэвэршүүлэгч бодистой, холоортой, холбормынтай. Тэгэхээр ер нь бол бүхчимддэг, халууцдаг, хөдөрдөг. А тэр нөхцөл байдал дээр энэ усан дотор байгаа хүмүүс малгай өмсөөд дээрээс нь чихрүү нус ороод те ингээд сонсгүй багт тохиолдолд маш илбэг байдаг. Тэр халуунд халууцж байгаа дээрээ
өндөр дуугаар хүмүүст хичээл заана гэдэг жоохон заримдаа жоохон бухимдмаар байдаг. За урлагч ерөнхийдөө миний бодлоор нэг юм өвөрмөс дүр төрх юм уу тийм ингээ шинэлэг зүйл байвал бас маш ингээ онцгой байдаг гэж бодож байна. Тэгээд яг чиний хувьд одоо урлагтаа эргээд ирэхэд тийм ингээ ямар өөртөө ингээ шинэ зүйлийг бий болгоод шинэ дүр төрхтэй онцгой зүйлийг өөртөө бий болгоё гэж бодож байна. Одоо яг эхлэх гэж л байгаа байх гэж бодож байна. Яг уу тодорхой хэмжээний хүмүүс чүд чүд баг зэрэг аймаг дуулдаг хөвгт байдаг даа гэж мэднэ. Тэрнээс биш яг одоо манай мундаг өкагч гэх юм уу тийм гэд болохыг хүсэж штэ. Тэгэхээр яг шинэлэг зүйл гэхлээр бодсон юм айгүй их байна гэдэг нөгөө нэг бодол дотроо төөрнө гэдэг шиг жоохон эргэлзээтэй зөв үү буруу юу гэдэг яг зүйл дээрээ зогсож байгаа. Яг энэ урсгалаар бид болох уу эсвэл яг энэ чиглэлийг барих уу стил одоо гарч ирэх ямар байх вэ тий Тэрийгээ яг одоо тодорхойлохгүй явж байгаа. Тийм учраас яг тэр шинэлэг зүйл гэдэг дээр яг гарч ирээд анхны одоо цол орон бүтээлч гэдэг юм уу тэрэн дээр л харагдах байх та. Чиний усан цэлэлтийн мэрэгжлийн талаар ямар нэгэн буруу ойлголт гадуур юм байдгүй. За усан цэлж байгаа хүмүүс маань ялангуяа эмэгтэйчүүд бассейнд яваад муухай мөртөө болно, том цээчтэй болно, хөхгүй болно гэсэн ойлголт нийтэд маш их байдаг. За энэ бол үнэхээр яг үлгэр шүү манайха. Тэгэж хэлмээр байна. Тэгээд энэхүү нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүстэй ч гэсэн ерөнхийдөө яг олон улсын тэмцээнд ороод өөрийгөө маш олон цагийн бэлтгэл, маш олон цагийн хүч хөдөлмөрийг зарцуулсан тэм юмний төлөө явж байгаа хүний биеийг харчаад оо ийм болчих юм байна гэдэг үндсэлтэй боддог. Би одоо жишээлбэл 10 гаруй жил усан цэлдээ нэг амар очиргу те нэг юм амар мөр цээчтэй бас болоогүй те тэгэхээр наа чин энэ бодол маань бас өрөөсгөл шүү гэж хэлмээр байна. За ээж байхын хамгийн чухал зүйлийг юу гэж бодож байна ойлгож байна. Айгүй өндөр хариуцлага. Тэгээд дээрэс нь жоохон ховын л да. Гэхдээ би нөгөө ганц би ээж учраас бүр их хариуцлагатай. Зарим тал дээр миний энэ бодол зөв байж магадгүй буруу ч байж магадгүй. Гэхдээ хүүхдээ нөгөө юугаар ч дутаахгүй гэдэг нэг тийм шадруун зан нэмэгтэй үе байт юм байна л да. Ялангуяа ганц би ээжүүдэд. Тэгэхээр яг тийм занг, тийм зүйлийг ингээд туулаад явж байгаа учраас нэгт хүүхдээ юмар дутаахгүй. Хоёрт нөгөө урлагийн эмгтэй хүний ажил гэдэг айгүй хэцүү цаг наргу. Би өглөө ингээд чуулгахаа ажилдаа гараа явна. Оройн би одоо баяр цэнгэнд дуулаад явна. Тэгэхээр хүүхдтэй гарах цаг зав надад байдгүй. Тэгээд миний хүүхдээ үзэх байх. Ээжигээ ойлгоорой. Ээж нь амар чамаг бүр үнхээр гоё амьдруулах гад хичээж ажиллаж байгаа учраас цаг гарахгүй байна. Ээжтэйгээ хамт байхгүй байна гэж битээ бодоорой гэж хүүдээ хэлий. Тэгээд ээж нь хичээж байгаа шүү. Одоо өөрийнхөө мэрэгчлэрээ гадагшаага явж ажиллаж амьдрах тухай юу нь бодож ирсэн үү? За бодлого яг хөө мэдээд бодож ирсэн. 2-3 жилийн өмнө тэрнээс өмнө 2 удаа яг гадагшаа бүр сурангаа очоод ажиллаж бүр үзчихсэн. Ирланд руу, Солонгос руу гэх мэт газарлууд руу бас явж үзчих, туршиж үзчихсэн тий. Ерөнхийдөө миний бодлоор хаанч хэцүү амьдрал байгаа, хаанч гоё амьдрал байгаа дэлхийн бүх орнуудад хүн яг хичээгээд өөртөө цагийг зөв зарцуулаад яг зоригтойхоо төлөө үнэн ч явж чадах юм бол баян тансаг гоё газар байгаа ч тэр хэцүү амьдралтай газар байгаа ч тэр ямар ч нөхцөл байдлаас дээшээ гарч ирэх боломжтой гэж үздэг учраас орчин одоо юу гэдэг юм Монголоос яваад нэг гоё амьдрчин гэсэн үзэл бодлоо ерөнхийдөө явж үтснийхээ үндсэн дээр ойлгосон гэх юм уу. Тийм болохоор заавал нэг тийм гадагшаа явах юм бол сайхан амьдрэх гэсэн бодлоо ерөнхийдөө авч хайсан.
За одоо нэр номын дэлгүүр төр ирсэн байна. Тэгээд дэлгэрхүү дэмчэнээс номын сонгоноо тавь. Өөрөө нөгөө усын спортын хүн учраас яг тэмхүү ном авахд өөрөө угаасаа бүтэн судалсан мэддэг байлгүй. Тэгэхээр зүгээр хүн нөгөө урмаар тэтгэгдэнэ гэдэг шигтэй. Дандаа юм гоё онч мэрэгэн үгстэй. Тийм одоо мундаг мундаг хүмүүсийн хэлсэн ишлэлүүдтэй ном юм байна. Тэгээ нэг сонгоё гэж бодлоо. Дандаа уншаад өдөр өдөрт нёгийг уншаад тэрээрээ гоё мотивац авдаг ч юм уу тгээсэй гэж хүсэж байна. Тэгсэн мэр номын хөтөлгөрөөс ном авчихсан. Тэгээд одоо номоо өгөх гэж байна. Уг нь тэнчэнэ уулзаад бит хоёр номоо солилцох ёстой байсан ч манай дэлгэр хүмүүс маань ажил ихтэй байсан. Тэгээд бас айгүй сонин тохиолдолоор би энэ одоо King Tower-ын DJ Academy-ийн салбар дээр нь бас ажилтай байсан байхгүй юу? Ирэх шаардлагатай тэгсэн чинь яг хажууд нь ажилланд байдаг байлж таарат. Тэгээд нэгч сумаар хоёр тоолоо буудаад ажил дээр нэрцсэн байна. Тэгээд намайг гадаа нь хүлээж ийн гэсэн одоо тэгээд бүгдээрээ ном өгцгөө. За сайн байна уу? Дэлгэрхүү. Алмандах. За. Тэгээ. За, би ингээд уг нь нэр ном дээр болох хэрэгтэйсэн. Ааха, харин тий. Ажил дээр ч үржиж ирлээ. Яаслаараа ихтэй нэг өөрөөр авчираа. Тэгээ ямар ч ажилд өглөөнөөс хойш гарах боломжгүй байж байгаа. Тэгээд өглөө нөгөө нэг ажилласаа өмнө номоо сонгоод авцсан байсан. Тэгээд ямар ч байсан. Номоо солилцоо та тий хоёлаа. Би болохоор нөгөө нэг анхудаа хүнд ном сонгож үзэж байгаа. Тэгээд ерөнхийдөө зөвлөхөөс нь асууж байгаа. Тэгээд ингээд нэг эмхтэй хүн тохиромжтой бас танин мэдэхөө би өөрөө нөгөө нэг танин мэдэхүү тал дээр чинь сонирхолтой болохоор энийг бас уншаад үзвэл гоё болов уу гэж одоо ийм ном сонгосон байгаа. Тий. Баян баярлалаа. Энэ болохоор яг усан цэлэлтийн тухай ном юм ч юм уу бас бодсон л доо. Гэтэл зүгээр энэ ном нь өөрөө ингээд айгуу лаглаг үгнүүдтэй, ишлэлүүдтэй тэгээд өдөр болго уншаад энээс гоё мотивац аваад ингээд ажилла үргэлжлүүлж байгаасаа гэж бодоод энэ номыг сонгосон байгаа. За. Баярлалаа. За. Гоё ном байна. За. Тэгээд одоо зөвхөн асуух юм нь хэдэн жил хичээлж байгаа вэ? Ер нь одоо яг мэрэгчл болоход гэх юм уу? Аа. За, одоо яг мэрэгчлийн төвшөнд хичээлж эхлээд 15 дахь жил рүү орж байна. Тасралтгүй бэлтгэл хийгээд. Тий. Тэгээд хажуугаар нь өөрөө дасгалжуулалт хийдэг энэ клубд багшлагдаг. Тэгээд Эцэндээ ерөнхийдөө бас усан цэлтийн талаар ерөнхийдөө санаа мэдлэгтэй юу сонирхолтой юу? Байхгүй шүү дээ. Би ч урлагийн үүрэг мэдэхгүй. Яг урлагийн мэрэгчлэлтэй болохоор яг хөгжимчин дооч мэрэгчлэлтэй байхгүй. Тийм болохоор спорт бас хол. Яг хөө тэгээ над дээр бол анх шат ерөөсөө нөгөө нэг сэлж чадахгүй ямар ч мэдлэггүй хүмүүс их ирд сэлдэн шүү дээ. Бас өөрөө сонирхоод нэг өөрийгөө сориод те айцтайгаар нүур тулаад нэг яваад үзвэр бас амар том нэг тийм юу шүү дээ амьдралын том челленж болдсон шүү дээ. Аа окей. Тий. Ер нь усан цэлтээс өөр ямар нэгэн чиглэлийн мэрэгчлэл ч юм уу тийм мэрэгчлэлтэй юу одоо өөр сургууль сурчсэн ч юм уу? Яг за нэг 10 жилийн төгсөөд нэг Батламоо сургуульд нэг урилгаар орж исэн би. Нэг тийм реалити шоунд ороод тэрэндээ төрүүлээд тийм тэгээд манай аав цэргийн хүн, ах цэргийн хүн тэгээд намаг юу нэг баг хүчээр яг зэргийн хүн болгоно гэж байгаад би нөгөө багаасаа тамирчин байсан болохоор яалтчихгүй энэндээ хөтлөгдөөд тэгээд ерөөхдөө дууснас их дасгалжуулагч багш гэдэг юм их сонгоол ярьсан да. За ингээд танилцахад таатай байлаа. Тэгээд те бит хоёрыг ингээд нэвтрүүлэхдээ ураад оролцуулсан бас баярлаа гэж хэлмээр байна. За баяртай. Next day seem rather sad. So much had